санал байгаа маа. Засгийн газар цаашдаа бас анхаарах байхаа. Нэгдүгээр асуудал нь хөдөө орон нутгуудад халдварын голомт нэлийн одоос өргөжчихлөө. Манай Өрөнгай эмгтэгтэл одоо өнөөдрийн байдлаар 91 тохиолдол бүртгэгдсэн гэсэн мэдээтэй байгаа. Тэгэхээр энэ хөдөө орон нутагт эмч эмгийн ажилтнуудыг нэг удаагийн хамгаалалтын одоо хэрэгслийг анх тал дээр нэлийн бас онцгой анхаармаар байна. Ийм хамгаалалтын хэрэгслийн хөдөлгөөн маш их муу байгаа гэдэг асуудлыг энэ орон нутгийн эмнэлгийн ажилтнууд хэлээд байгаа. Эндээ засгийн газрын нэлээд онцгойгаарч ажиллаж байгаа. Хоёрдугаарт нь орон нутагт голомтод ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудтай, Улаанбаатар хотод ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудтай адилхан нөгөө салин илүү цагийн өлсийг нь олгох, урамшуул олох асуудлыг бас зориулан шийдэж өгмөр байна. Хоёр дахь асуудал нь орон нутгийн өдөрлөгүүдийн халдварын голомт хөдөө орон нутгийн нэмэгдсэнтэй холбоотойгоор зардлах одоо өсөж байгаа асуудлууд маш их одоо санал хүсэлт ирүүлж байгаа. Энийг бас сангийн сайд засаг дээр яриад улсын нөөцөөс орон нутгуудад халдвар дэгдсэн одоо газруудад илүү одоо нэмэгдэл одоо зардлын санхүүжилтийг шийдвэрлэх асуудлаар онцгой анхаарч хандуулж өгөөч гэдэг асуудал. За гурав дахь асуудал нь хөдөө орон нутгад ажиллаж байгаа төрийн байгууллагуудын энэ томилтыг бас яахан журмал цэгсэлмээр байна. Сая Өрөнгай аймагт гарсан голомт ч бас энэ спортын хорооны өдөрлөгүүдийн орон нутгад одоо ажилласан томилттой холбоотой бас нэлээд одоо голомтын голомт одоо үүсгэх нөхцөл байдал бол бүрдүүлсэн. Цаашдаа энэ төрийн байгуул албан агчдын томилгоотой холбоотой томилттой холбоотой орон нутгад одоо ажиллах энэ асуудал нэлээд одоо сэгсэж өгөхгүй л одоо болохгүй байна гэдэг. Ийм одоо бас асуудлууд байна. За дөрөвдүгээр асуудал нь голомт одоо үүсгэсэн байгаа энэ орон нутгуудад ялангуяа эмнэлгийн ажилтнууд, цагдаа, мэрэгчлийн хяналт, онцгой байдлын албан агчдын эхний ээжинд вакцинд одоо хамруулах асуудлыг бас яаралтай шийдэж өгмөр. Манай Өрөнгай аймагт нэг эмч эмгийн ажилтнууд 1400 орчим одоо хүн бий. Эдгээр хүмүүсийг одоо эхний ээлжинд тус дахлаажуултанд хамруулж вакцинд одоо хамруулах асуудлыг шийдэж өгөх гэсэн юм одоо саналтай бол байна. Төгсгөлд нь энэ за чин зэрэг шүндийн минут. Нэг минутанд өгтөө шүүд. Болох юм да. Бид чинь нэг хэсэг энэ бизнес шинжилгээг одоо авна, маш сайн одоо үр дүнтэйгээд л өрх болгоноос нэг одоо гишүүнийг бизнес шинжилгээг хамруулна гэдэг маш их одоо ажил болсон шттэ. Тэгээ одоо сүүлийн үед нь эрүүл мэндийн яамны удирдлага, хүсүүтийн удирдлагууд чи бизнес шинжилгээ хийх шаардлагагүй, багж одоо бизнес шинжилгээ хийхгүй байх нь зүйтэй болиул нэгтгсэн асуудал маш их ярддаг болоод ирдэж шүү дээ. Энэ чинь одоо тэгээд улсын онцгой комисс дээр засгийн газар дээр ярьсан юм уу? Ер нь цааш тэнгийн PSR хийхгүй болж байгаа юм уу? Үрдэнгүй болж байгаа юм уу? Тэгвэл өмнө нь одоо бас иргэдэг хорж байгаа бодол өөрөө хөрөөс одоо нэг иргэний гишүүнийг нь PSR шинжилгээг нь хамруулна гэдэг энэ одоо ажил чинь үрдэнгүй болж байгаа юм уу? Ингээд ийм ойлгомжгүй байдлыг үүсгэж байна. Тэр тодорхой бас хариу тайлбарын нийт одоо иргэдэд өгмөр байна. Засгийн газар онцгой комиссоос анхаарч ирэх юм санал санд хэлье. За гүшүүд асуулт асууж